Та намайг дуудуулсан уу, эрхэм ээ? Суу. Баярлалаа, би суумааргүй байна. За, яах вэ? Тэгвэл надад хэл дээ. Юу хэлэх гэж? 800 сая долларын үнэтэй хамгийн нарийн довтолгоотой баг чамд яагаад жолоогоо атгуулна гэж. Чи хэтэрхий хөгшин, мэргэжлийн тамирчин гэх туршлагагүй. Би яагаад чамд боломж олгоно гэж. Би бүхэл амьдралынхаа турш өөрийгөө спортоор тодорхойлдог байсан. Тэгээд үргэлж бүтэлгүйтдэг. Дасгалжуулагч аа, би ял тавьчирч чадна. Чи ирээдүйгээ бодож эхэлсэн дээр. Би чамд боломж өгсөн. Гэхдээ одоо чамайг явуулж байна. Би ямар нэг том зүйл хийх ёстой байсан. Чи тэрэн шиг болж чадах уу? Тийм ээ, чадна. Тэгвэл энд юу хийж байгаа юм? Би бэлэн биш байсан. Гэхдээ одоо би бэлэн. Тэр бүх шалгуурыг давсан. Би хүлээсэн. Би цусаа урсгасан. Би хэн гэдгээ мэднэ. Би яагаад энд байгаагаа ч мэднэ. Надад боломж өгвөл. Грин газарт унлаа. Тэр босч ирэхгүй байна. Би урмыг чинь хугалахгүй. Чи энэний төлөө төрсөн. Чамд онцгой зүйл бий. Хувь тавилан. Дутуу үнэлэгдсэн хүмүүст зориулсан зүйл. Чи энийг баталмаар байна уу?